Та бүхний маань засаж өгсөн сургууль цэцэрлэгт маань хүүхдүүд орж эхлээд сайхан байна. Оо за, ашгүй ашгүй. Өөр хэрэгтэй юм байна уу? Одоо хүүхдүүдээ зөөхөд тэргэн цэргүй хэцүүхэн юм аа. Харин би бас тэгж анзаарсан. Тэгээд би саяхан таван тэрэг захиалаад авчруулсан байгаа. Удахгүй та нартаа аваачаад хүлээлгэж өгнө. Өө, тийм үү? Ямар сайхан юм бэ? Та ч ёстой мундаг хүн юм аа. Дараа нь. За, яаж ийм ахын дүү? Тухтай байна уу? Тийм. Манай төвийн хүүхэд эцэг эхчүүдийн өмнөөс танд маш их баярлалаа. Аа, би танайхаас гадна Эрдэнэтийнхээ хэмжээнд тэргэнцэр бусад хэрэгцээтэй зүйлсүүдийг бас бэлэглэхээр хөөцөлдөж байгаа шүү. Тийм үү? Яасан сайхан юм бэ? За, би таныг гаргаж өгье. Танд маш их баярлж байгаа шүү. Япон улсаас Кожи залгав. Хүүй, сайн байна уу, Кожи-сан? Сайн сайн. Одоо эхний элчний 100 тэргэнцрийг усан онгоцоор ачуулж байна. Удахгүй Монголд оччихно. Аа, баярлалаа найзаа. Дараагийн тэрэгнүүд маань яах билээ? Би тэр асуудлыг зохицуулнаа. Санаа зоволтгүй бэбэ. Баяртай. Хэлсэн л бол хийн. Бат-Өлзийн Бат-Эрдэнэ.